Өнөөдөр Монгол улсад 88 ихтэй сургуульд 147 мянган оюутан суралцж байна. 75 мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвд 40 мянган оюутан суралцж мэрэгжлийн болоод дээд боловсрол эзэмшүүлэх харьцаа алдагдсныг бид бүгдээрээ мэдж байгаа. За, имсүүт гэж бидэнд их боломж, энэ хөгжлийн гол тулгуур болсон энэ хэсэг байгаа. Өнөөдөр Япон улс сүүлийн 60 жилийнхаа хөгжлийг Койсон төгссөн инженерүүдээр бүтээн байгуулалтаа хийлгэж, одоо сүүлийн 60 жилийнх нь хөгжлийнх нь одоо түүх нь энэ алтан гартаа инженерүүд дээр бий болдгоо гэдгийг хэлдэг. За, Германы одоо энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн ямар одоо чанартай сайн боловсон хүчин бэлддэгээ бид нар мэдж байгаа. За, энэ орж ирж байгаа мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хууль нь залуучуудыг мэрэгжлийн боловсрол эзэмшиж, мэрэгчлэрээ өндөр орлого олох, чинээлэг сайхан амьдрах боломжтой талаар илүү одоо зохицуулж өгсөн ийм хууль байх хэвээр. Бид нар имсүүтэд дисциплин төгөөд эхэлсэн, төлбөргүй болгоод яг өнөөдрийн хүртэл тодорхой ахиц дэвшил бас гарч чадахгүй байна. За, энэ дээр бид нар юу дутуу байна гэж харах юм бол энэ имсүүтийг залуучуудад хэрэгтэй юм аа. Одоо энэ алтан гартаа энэ одоо бүтээн байгуулагчт нь цаашдаа одоо энэ нийгэмд бол илүү сайхан амьдрах юм аа гэсэн энэ соён гэгээр үлсэн залуучуудад энэ мэдээлэл өгсөн энэ менежментийн асуудал бол дутуу байна гэж харддаг. За, тэгээд надад нэг хоёр асуулт байна. Энэ хуулийг санаачлахад имсүүтийн одоогийн нөхцөл байдлын талаар судалгаа дүгнэлт хийсэн үү? Хоёрдугаар асуудал нь мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төв нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд, за одоо бусад сургууль нь ихтэй сургууль нь боловсрол шинжилгээ ухааны яамд харьяалагддаг. Энэ чиг үүргийн хувьд ч тэр, за хоорондын харилцан уялдаа хамтын ажиллагааны хувьд ч тэр одоо тодорхойгүй байгаа. Тэгээд энэ хуулиар энэ асуудлыг яаж зохицуулах юм бэ гэсэн. Энэ хоёр асуултыг асууя. Ной, Гомсрынгийн өнөр баяр, дүрэн нэрэмжинд байна. За, баярсаахан гишүүний асуултанд хариулъя. За, энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд бол ялангуяа энэ залуучуудыг олон орон сургах энэ асуудал бас чухал гэдэгтэй санал нэг байгаа. За, тийм учраас энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас ажил үндэсний ажил мэрэгжлийн нэршлийн томьёолол тодорхойлолтод бол бид нэр өөрчлөлтүүд оруулад энэ ажлыг бол хийгээ явах гэж байгаа. За, энтэй холбогдуулаад бид нэр өөрөөр хэлбэл энэ бэлтгэж байгаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нь 225 мэрэгжлэр бэлтгэж байгаа. Энийхээ ажил мэрэгжлийг одоо нэршлийг өөрчлөх энэ чиглэл рүү бол онцгой анхаарч байгаа. А, нөгөө талаас нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв төгсөж байгаа хүмүүсийн ажлын байр, за ялангуяа энэ машин механизмын оператор, уул уурхайн салбар дээр ажиллаж байгаа хүмүүсийн цалин хангамж бол одоо өөрөөр хэлбэл дарга нарынхаас илүү өндөр өртөгтэй болж байгаа гэдгийг бол одоо бас хэлэх хэрэгтэй. Ерөнхийдөө бол хамгийн бага нь 2-3 сая, 4-5, 6 сая гэдэг ингээд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв хүмүүс төгсөж байгаа хүмүүсийн одоо бас цалин хангамж нөхцөл байдал бол сайжирч байгаа. За, энийг дагаад залуучууд маань өөрөөр хэлбэл мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцах нөхцөл байдал тал дээр бол одоо бас анхаарч ажиллах хэрэгтэй гэдгийг бол санал нэг байна. За, нөгөө талаас бид нэр энэ ЮНЕСКО-тай хамтраад энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн за өнөөгийн нөхцөл байдал, энэ бодлогын тойм шинжилгээ гэдэг дээр судалгаа хийгээд нөөдөр нөхцөл байдал дээр бол бид нар бас дүгнэлт хийсэн. За, дүгнэлтэн дээр бол одоо хэд хэдэн том асуудлуудыг бол одоо бид нар ярьж байгаа. За, нэгдүгээр нь бол засаглал менежментийн тогтолцоог бол сайжруулъя. За, хоёрдугаар нь бол энэ санхүүгийн менежментийг сайжруулах, энэ бие даасан байдлыг хангах. За, энэ техник мэрэгжлийн боловсруулалтын сургалтын нэр хүнд энэ байр суурийг нэмэгдүүлэх энэ тал дээр бас тодорхой арга хэмжээнүүд авах. За, сургалтын агуулга хэтлбэрийг илүү уян хатан нөхцөл байдалтай болгох. За, тэгэд тав дахь нь бол энэ хөдөлмөрийн зах зээлтэй уяах гэсэн ийм таван том зайлшгүй шаардлага байна гэсэн ийм дүн шинжилгээнүүд хийсэн юм. За, энэ дүн шинжилгээнд дэр тулгуурлаад хуулийн төсөл маань бол одоо үндсэндээ бичигдсэн. Саний яригдсан асуудлуудыг бол бид нэр одоо ямар хувилбараар шийдэх вэ гэдгийг хуулийн төсөлд бол тодорхой оруулж өгсөн гэдгийг бол хэлье. Анхаарал тавьсан баярлалаа. За, одоо их хүмүүс тогмдын дор чанд. За, баярлалаа. Ганц хоёр асуулт байна. Энэ дипломтой мөртлөө дээд мэргэжил эзэмшсч гисэн энэ хүмүүсийн